Улсын хурлын гишүүн болд оюун гэрэл нар намрын чуулганы завсарлаганаар тойрогтой ажиллаж байна. Хангуул дүүргийн эрүүл мэнд боловсролын байгууллагуудад тулгарч байгаа асуудлуудыг нь сонслоо. За уулзалтын үеэр гишүүд энэ онд дахин 6 сургууль 3 шин цэцэрлэг байгуулагдана гэдгийг онцолж байсан юм а. Хангуул дүүргийн 114-р сургуулийн хувьд анги танхимын хүрэлцээм үү, лабораторийн 10 компьютерийн 5 нь ажилтгүй зэрэг асуудалтай байна. Түнчлэн спортын залгуу учраас дээрх асуудлуудыг шийдэж өгөх хүсэлтийг тойргийн гишүүдэд уламжилжээ. Хүүхдүүд маань одоо бүхэл бүтэн 1400 хүүхдийн биеийн тамирын хичээл бол яг жижигхэн коридорт дөнгөж одоо амьсгалын дасгал хийх хэмжээний тийм орон зайд одоо энэ хүүхдүүд биеийн тамир спортоор хичээлдэж юм одоо тэр цагийг өнгөрөөж байгаа. Ийм учраас биеийн тамирын багш нарын зүгээс бид нар тавьж байгаа одоо хамгийн том хүсэлт бол биеийн тамирын заалтаа тийм одоо өргөтгөлийг аралтаа барьж өгөөч гэсэн юм хүсэлт тавьж байгаа. Тэгээд энэ хүсэлтийг бол бид нар цаашдаа зохицох шатандаа хэрэгжүүлэхээр одоо шавтаж ажиллах болно. 2-3 одоо хувилбар бол туслах хувилбар бол ойрын үед гарч ирж магадгүй. Тэр бүхнийг одоо нэг бүрчлэн араас нь хөөцөлтөж ажиллана гэж зорж байна. Тэгвэл дүүргийн 34-р сургууль 800 гаруй хүүхэдтэй 70 орчим багш ажилтнтай. Тус сургууль математик, англи хэлний гүнзгийрүүлсэн сургалтаас гадна химийн цоо шин жишиг лаборатори ангийг байгуулснаа танилцуулсан байна. Мөн урлаг спортын залтай, харин одоо гадаа талбайгаа ашиглан спорт зал бий болгох хүсэлтээ тавьж зураг төслийг нь танилцуулаад амжжээ. Сургууль боловсруулалтын салбарт тулгуурсан асуудлыг энэ жил ер нь нэг бүрэн одоо шийдъя. За нийгмийн халамж үйлчлэгийн эрүүл мэндийн үйлчлэгийн асуудлуудыг нэг бүрэн одоо шийдъя. Тэр тусмаа иргэдэд хамгийн ойрхон өрхийн эмнэлгүүдийг хөгжүүлэх, унаажуулах тийм ээ нөхцөлийг сайжруулах тал дээр бол нөхөр анхаарч чиглэж ажиллаж байна. Тэгэхээр манай хангуулын бас нэг онцлог хөвгтөл маш олон одоо том том хороолууд босч байгаа. Тэгээ энэ хороолууд бол үнэхээр одоо манай энэ одоогийн байгаа энэ төрийн бүтэц үйлчлэгийн бүтэц бол нийгмийн үйлчлэгийн бүтэц бол маш том ачаал ирж байгаа юм л да. Тэгээ энийг шийдэх талаар бид нар одоо яам одоо нийслэл одоо холбоот газруудтай бол дайжуулаа ярина. За ингээд энэ өнөөдөр явсан газртай танилцсан асуудлуудаар бид нар бас дүүргэрээ зөвлөгөө өгнө. За тэгээ нийслэл засгийн газар тавих асуудлуудаа бол ийм билээд ингээд ойрын үед бол маш тодорхой шийдлүүд гарах талаар бол иргэдтэйгээ иргэдийнхээ төлөөлөгчтэй хамтраад ажиллана. Гол нь эрүүл мэндийн тоног төхөөрөмжийн асуудал хүндрэлтэй байгаа. Бохирын цоонгийг бүтнээр нь солих, флюорин аппаратыг шинчлэх, цахим бүртгэлд холбох зэрэг олон асуудлыг гишүүдэд хэлж уламжилсан байна. Тус дүүргийн хувьд цаашид сургууль цэцэрлэгийн хүрэлцээг бий болгож, орон сууцны томоохон төслүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа юм байна.